Арим энэ үргэлжлэгчтэй бизнес мэдээлэл хөтөлбөр прем програм гэдэг нэрээр эхэлж байна. Мэдээллийн товч нь ахарланд болно. Гандан нэгжлийн хийдийн тэргүүн хам говж чож амц манай ангийн хүүхд залуучуудад лекц өгчлээ. Нүдлийн жимэр аяллалын баг аяллаа цааш үргэлжлүүллээ. Цогцлбор нэгдүгээр сургуулийн хөлбөмбөгийн талбайг хүл авахар улсын комисс ажиллаж байна. Ахад мэрэгжлийн зөвлөх үйлчилгээ төслийн баг үр дүнгээ хэлэлцлээ. Гандан нэгжлийн хийдийн тэргүүн хам говж чож амц манай ангид 2 өдрийн хугацаатай ажиллаж байна. Энэ хугацаанд ахмадууд болон хүүхд залуучуудад зориулсан зөв амьдрах ухааны лекц уншиж санал бодлоо хуваалц. Монголын бурхан шашны төв гандан тэгшлийн хийдийн хамблам Чойж амц манай аймагт хүрэлцээрч цогцлбор 1-р сургуулийн урлагийн зааланд ерөнхий боловсролын багш нар болон сурагчид иргэд эцэгчүүдэд гэр бүлийн харилцаа хүүхдийн өмжлийн чиглэлээр лекц уншлаа. Сүүл үед нийгмийн хандлага өөрчлөгдөж хүүхд залуучууд соёл уламжлалаа гээж байгаад сэтгэл эмзэглэж явдгаа тэрбээр онцлоод ийхүү бурханы сургаалтаа бодит амьдралыг хослуулсан үнэн түүхийг сургасан лекц уншсан юм. Зуны цэгт дэлгэр цэгт бол ингээд хөдөөгөр явдаг. А ерөөс ард иргэдтэйгээ залуучуудтай уулзах их дуртай. А тэгтээ бол ард иргэдтэй хэн уулзах гэсэн болгонтой уулздаг. Тэгээд явдаг да. Тэгээд одоо ерөөс Монголын ирээдүй бол залуучууд юм. Тэр залуучууд маань уламжлалт занлааш соёлоо мэдэх ёстой. Монголчууд агуу их соёлтой ард юм уу? Өөрийн одоо маш эртний олон зууны төр шивсэн юм зан ажилтай. Тэгээ бид бол цөөхүүлээ 3 саяулаа хажуу талд хэдэн миллиард хүнтэй улсууд байдаг. Миллиард гаруй хүнтэй байна. Хэдэн зуун сая хүнтэй байна. Тэгэхээр манай монголчуудын энэ 3 сая хүн бол өөрийн гэсэн уламжлалт зан ажилтай, соёлтой, өөрийн гэсэн монгол гэсэн одоо төрхтэй, дархлаатай юм байх шаардлагатай. Ингэж ээж монголчууд бусдад дуусахгүй. Тэгээд энэ тусгаар тогтносон Монгол орондо тавтай сайхан амьдарч чадах юм гэж ингэж боддё. Тийм учраас бол голцоо одоо залуучуудаа энэ уламжлалт зан ажил, соёл, тэгээд одоо гэр бүлийн харьцаа, эрэгтэй эмэгтэй олсуудын одоо хоорондын гэр бүлдээ харьцах харьцаа, бие биенийгээ хүндлэх, дээдлэх, тэгээд бие биенийгээ инэрч хайрлах, тэгээд өршөөж одоо уучлах чаддаг байх. Энэ талаар одоо сэтгэхийн талаар бол нэлээ ярьдаг да. Тэгээд энэ улсуудтайгаа ингээд ярилцаад явдаг. Сайхан байдаг. Тэгэхээр одоо таны үеийн залуучууд өнөө үеийн залуучууд одоо ялгаа нь юу? Тийм, биднүүдийн үеийнх бол 20-атай нийгэм байсан. Олон улсын байдал энэ дэлхийн ертөнцийг мэдэрдэг үе л дээ. Тэгээд интернет эднэд байгаагүй. Тэм учраас бол одоо нутгаас хөдлөхгүй ч байлаа гэсэн. Одоо зах хязгаар хаанч байл Монголын нутаг бол яг л одоо Улаанбаатар хот шиг болж дээ. Яг гэх юм бол интернет гэдэг агуу их ертөнц гарсан. Энд сайн ч байна, муу ч байна. Тэгэхээр одоо дэлхийн ертөнцийн хаа байгаа соёл одоо ололт боловсралыг бол энэгээр дамжуулж авах сайхан болж байгаа гарсан. А мууг нь хөгөөдөх юм бол үзшгүй мухаа одоо юмнууд чинь дотор бий. Хүн зан аран шингаа өвдөх, тэгээд одоо ирээдүйн амьдралаа сүйдэлж болох юмнууд бий. Тийм учраас бол бидний үеэс ялгаатай тэр байна. А нэг дөрүүлж хайрцаг хард суужгаад хүний аран шин төлөв өвдрөх юм уу сайжирч болдог нэг юм. Дэлхийн ертөнцийг тэр чигт нь үзэж харчиж болдог, соёлгийгээр л олжч болдог ийм сайхан үе л дээ. Тийм учраас бол биднүүдийн үе бол одоо зөвхөн л Улаанбаатарт бол Улаанбаатараа мэдих жишээтэй байсан бол одоо тийм биш болж шээд тийм ээ. Тэгэхээр ихээ ялгаа гарсан. Энэ ялгааг бид монголчууд ашигтайгаар л эргүүлэх ёстой. Ашигтайгаар шийдвэрлэх ёстой. Тэгжээж энэ хүн ардаа боловсон зөв сайхан амьдралтай биенийгээ хайрладаг, энэрдэг, нэгүүлсдэг, уучлах чаддаг ийм л болгондоо л гэж ингэж боддог шүү дээ. Тэр одоо хүүхд залуучуудаа надаа юу гэж хэлнэ? За таавууд одоо өөрийнхөө бодох хэрэгтэй. Олон жил занд ажиллаа, сайхан суралц, аав ээжийнхээ үгэнд сайн ур. Аав ээжийн гэдэг бол хүний одоо муу мухай болгоё гэж нэг ч боддгоо сайхан сэтгэлтэй. Ийм тэгэл аль болохоор сайн сайхан болох юмс ингээд боддог. Тэгээд амьдралын одоо туршдаа маш их туршлага хуримтлуулсан байдаг учраас алдсан онцсон юм даа. Би энэ дээр нэг ингээд алдсан юм да. Миний хүү энэ дээр битээ алдаасаа гэсэн үүднээс хэлдэг учраас тэр үгийг заавал дахин бодож үзэж байх ёстой. Ийм л санагддаг да. Тийм учраас одоо багш нарын хаан үгэнд орж эрдэн боловсрлоо болж эцэг ихтэйгээ найрсаг сайхан хайртай хамгийн хайртай хүмүүс чинь шүү дээ. Тийм учраас бидний эцэг хэнийг ч эцэг ялгаа байхгүй тэднийхээ үгэнд орж
Тэгээд бас авыжийнхаа ядарч байгаа үед нь тусалж дэмжиж тэтгэж авыжийнхаа ачийг харуулж ингэж одоо тэгээд авыжийнхаа хайр энэрэл дотор өснө гэдэг бол гайхамшиг юм. Тэгээд авыжийнхаа хайр энэрэлд ингэж өсөж олсод нь хайрэдэй болсон сайн сайхан ийм л хүн болоорой л гэж ярив. Хамлам Чойч амцыг манай аймгийн удирдлагууд хүлээн авч уулзсан. Аймгийн зүгээс шинээр Баруун Монголын төв цогцлбор дугныг барьж байгаатай холбоотойгоор олон ажил зохион байгуулж байгааг ярилцсан. Дуганд энэтхэх төвд балбас бурхтыг залах, эрт дээр вэс баруун ойрт төмний шүтэн тахиж байсан. Өнөө үед устж алга болсон энэ ховор бурхад болох 3 метр өндөртэй бурхан багш, 2 метр 50 см өндөртэй манчир богдлам гих зэрэг бурхан шүтэнүүдийг залах урал нум явуулахад хэрэглэгдэх бүхэл шашны зүйлсийг шин дугандаа залж байрлуулахар төлөвлөсөн тухайга ярилцжээ. Ордун төрийн бус байгууллага MBC телевизийн санаачилгаар Монголын нийслэл Улаанбаатар хотоос Орос улбан усын халимгийн бүгд найрамдах улсын Элэстэ хот хүртэлх түүх соёлын судалгаа хамт ажиллагааны олон улсын ихнүүдл экспедицийг зохион байгуулж байлаа. Тус аялын баг манай аймгаар дайр өнгөрсөн бөгөө цааш аяллаа үргэлжлүүллээ. Ордун төрийн бус байгууллага MBC телевизийн санаачилгаар ихнүүдл экспедицийн баг Чингисийн талбайгаас 9-р сарын 15-ны өдөр түүхийн жимээр аялал эхлүүлж манай аймгаар дайр өнгөрлөө. Тус аялын багийг манай аймгийн удирдлагууд болон Орд хөгжимч үжигэн театрын хамт олон хүлээн авч цааш энэ аян замын өрөөл өргөж уран бүтээлийн арим нэг олзом мөхтө эрхийг хүслээ. Орос улбан усын халимгийн бүгд найрамдах улсын Элэстэ хот хүртэл аялах энэ аялал 1604 оноос баруун монголчууд буюу ордууд Оросын ижил мөрөнг хүртлэх их нүүдлийг эхлүүлсэн энэхүү түүхийн жимээр аялал судалгааны ажил хийх баримтат кино аян замын тэмдэглэл цуврал нэвтрүүлэг судалгаа цуврал номуудыг гаргаж олон нийт сурталчлах зорилготой юм а. Тус аялын баг манай аймгаас гараад Баян Улгийн аймгийн цагаан урд очиж хоноглох гинэ. Олон улсын төв соёлын судалгааны авт тайлал маань за улан ом хотод ирээд 5 цаг гаруй саатлаа. Өнөөдөр Монгол төрийг 44 жил удирдсан улс нутгийн хүү Юмжаагийн Цэдэн бол төрсэн өдөр өнөөдөр улан омоор дайраад авт тайлал маань үргэлжилж байгаад сэтгэл үнэхээр бас өндөр байна. Одоо өнөөдөр бид бол эндээс хөтлөөд Баян Улгийн аймгийн Цагаан уур суманд очиж хонно. Тэгээд маргааш Орос улбан улсын Горн Алтай мужийн одоо хэлээр цаашаа гарч за тэгээд Бийск, Барнаул, тэгээд Казахстан, Семипалатинск гэх мэт газруудаар явсаар за халимгийн бүгд найрамдах улсын Элэстэ хотод хүрээд за буцаад Красноярск, Новосибирск, Иркутск, Улаанбаатар гэдэг ингээд бид хүрээд ирэх юм 15,000 км-ийн аялал маань амжилттай Улаанбаатараас гараад хоёр дахь өдрөө явж гинэ ингээд Ус нутгийн ард түмэн та бүхэндээ аяны маш их богцтой маш олон нэвтрүүлгүүдтэй та бүхэндээ утаггүй уулзах болно гэж ингэж бодож байна. За сайхан байна. Энэ аялал эхлээд одоо 2 хоногийн би өнөөдөр одоо увсаас энэ аялалтаа нэгдээд ингээд аяллаахаа увц санараа хүлээж аваад ингээд одоо жинхэнэ аялагч болж эхэлж байна. Тэгээд Ус нутгийнхаа зам олонд одоо сайн сууж агараа бид бүхэн сайхан аялаад яваад ирнэ. Түүхийн жимээр одоо бид бүхэн бас нэг түүхийг бүтээгээд ирнэ гэж хэлэх байна. Бид нар бол халимг Монголын хоорондох энэ экспедицийг бол эртнээс бол хүсэж байсан. А гэтэл бол Монголын ойр тэм байгууллагаас энэ экспедицийг энэ удаа зохион байгуулж байгаа нь бидэнд бол маш их авчантай хэрэг боллоо. Тийм учраас энд би маш их баярлаж байна. Энэ экспедицид оролцох болсондоо маш баяртай байна. Тэгээд манай зүгээс бол халимгийн өнөөдөр сони сурвалж ш нэг археологч, газар зүй судлаач гэсэн юм оролцож байгаа. Ойр төмний түүхийн удаснаа дахин нэг түүхийг бүтээхээр явж байгаа ойр төмний төлөөлөл аяллийн багийн хамт олонд аян замын ёроод өргөж уран бүтээлийн арим нэг олц төрхийг хүсье. Цогцлбор нэгдүгээр сургуулийн биеийн тамирын талбайд хөлөмгийн талхаг байгуулах томоохон бүтээн байгуулалт ажилд хийгдээд бага хугац өнгөрсөн билээ. Энэхүү талбайг Улаанбаатар хотын Булгадар компани гүйцэтгэж 2013 оны 9-р сарын 30-нд хүлээлгэ өгөх ёстой байсан хэдий ч одоо хүртэл хүлээлгэ өгөөгүй өнөөдөр улсын комисс ажиллаж байгаа юм байна. Аймгийн засаг даргын хамгийн газар худалдан авах ажиллагаа цогцлбор нэгдүгээр сургуулийн биеийн тамирын талбайд хөлөмгийн талбай байгуулах тендерийг зарлан 2013 оны 7-р сарын 26-нд Улаанбаатар хотын Булгадар компаниар хийж гүйцэтгүүлэхээр гэрээ байгуулсан.
байна. Тусгэрэнд бол өдр компани 45-ыг харьцсан 9-ын хэмжээтэй талбайг стандартын дагуу гүйцэтгэн 2013 оны 9-р сарын 30-нд хүлээлгүй өгөх байсан хэдий ч одоо хүртэл хүлээлгэн өгөөгүй байгаа юм байна. Худалдан авах ажиллагаанаас 9-р сарын 1-ний өдрөөс өмнө хүлээлгэн өгөхгүй тохиолдолд тус компаниас 105% хүүгийн алдах тооцох мэдээллийг хүргүүлж байсан. Энэ талаарх мэдээллийг дахин өргье. 2013 оны 7-р 26-нд бол Улаанбаатар хотын компани Болгодор борлуулагдсан компанитай бол биднес Гөлөмгийн талбай байгуулах талаар бол гарь байгуулсан. Энэ бол 2013 оны 9 сарын 30-нд бол Хөлөж Охор үйлчилгээ компани бол гарь байгуулсан. Тухайн үед бол зохиогч компани бол Гөлөмгийн олон улсын стандартын дагуу гээхээр зохион байгуулсан зэрэг зохиогч хас авдрын онд бол жоохон өөрчлөлт орсон. Тухайн үед бол цаг үе төрч учраас зөвхөн Гөлөмгийн талбай талбай нь хашаа шийд Гөлөмгийн юу шийд юу сандлуудын бол хийгээд өгсөр орхисон байсан. А гэрэлтүүлэх таа. Тэгээ сая бол дараагийн он бол 14 онд бол үйлчлүүлэн хийж эхэлж байгаа. Бидний сонь энэ хугацаанд бол хөдөлтөн ах ажиллагаа буюу аймаг застархаас бол 2 удаа мэдээлэл тухайн компанид хийсэн өгсөн. Энэ бол ажлаа хурдчилж яаралт ажилтнанд өгөөч яа гэдэг шаардлагатай өгсөн. Тэгээд гүйцэтгэх чампан бол энэ тухай хэдэн тулст бол Гөлөмгийн нөхөн зүлэг авчрах нь бол тодорхой хэмжээний энэ нэсс учраас тодорхой хэмжээ бас хугацаа ажиллаж байгаа гэсэн шаардлагын дагуу биднээс хугацаа сонгоо явьж байгаа. А баярын талд бол аймгийн засгийн хөдөлтнөх ажиллагаа байлгууд байгуулалтын газрын хамтарсан нэг аа гүйцэтгэх компанитай бол ажлын явцыг бол шалгаж үзсэн. А тэгт бол энэ компани бол ерөнхийдөө бол 70% орцсон ба ажлаа гүйцэтгэж явж байгаа. А одоо наадмын дараа саяхнаас ана зөвлөгөө авчраад одоо өксөрсөлтийн байдлаар шатанд явж байгаа. Биднес бол гिचэл орхосоо юм буюу 9 сарын 1 гихт бол ажлаа хөлөөж өгөхөс өгөөрэй гэдэг бол мэдээлэл хоёрдугаар өгсөн байгаа. А гэрээний угаа зорцсон учраас биднес өдөр тутам бол 0.5% алдан тооцохоор мэдгэлгүй болсон байгаа. Энэ хөлөмгийн талбайд бол 1-р 10 жилийн талбайд биеийн тамийн талбайд байгаа учраас хайцсан гол эзэнтэй байгаа. Миний гүйцэтгэх компани бол нэг төр ажилч таваад ажиллаад өвлөн бол тодорхой хэмжээний харуул хамгаалалттай байсан. Одоо ерөнхийдөө бол 98 сарын сүүлгэхт бол энэ ажилтнанд өгнө гэж юугаа яа. Гүйцэтгэх компани бол амлалт аваад ажиллаж байгаа. Миний ажилтнагсын дараа бол аймагт даяар бол Колумбинд нэгдсэн тэмцэн зохион байгуулахаар л амлал ажиллаа гүйцэтгэж явж байгаа даа. Одоо хэрвээ энэ бүтээн байгуулалтуудыг ашиглалтанд орохгүй бол одоо ямар энэ компаниуд ямар арга хэмжээ авах хэвээр вэ? Энэ компани бол ерөнхийдөө одоо бол 70% санх хүчилт автсан байгаа. Хэрвээ гүйцэтгэхгүй бол үүдээс яг гүйцэтгэсэн дараа бол биднес алдангаа тооцоод санх хүчилт олгохгүй нь. Тусгэрэнд болгодор компани 45-ыг харьцсан 9-ийн хэмжээтэй талбайг стандартын дагуу гүйцэтгэн 2013 оны 9-р сарын 30-нд хүлээлгэн өгөх байсан. Хэдий ч манай мэдээний алба 7-р сарын 16-ны өдөр очиж тодруулахад ашиглалтанд ороогүй. 8-р сарын 1-ний өдөр хүлээлгэн өгөх төлөвлөгөөтэй ажиллаж байгаа хэмээн ярьсан. Хэдий ч одоо хүртэл хүлээлгэн өгөөгүй. Өнөөдөр улсын комисс ажиллаж байна. Яг энэ зураг төсвийн өөрчлөлт тэгэд талбай нь нэг доогор бохирын шугам хийж байсан. Тэр мэднэс жахан хугацаа хойшлж ажил хийсэн. Тэгэл одоогийн байдлаар 90 мар гэр хөвтэйгаа явж энэ. Тэгэл 8 сарын 1 гихт ашиглалтанд өгөх санаатаар одоо ингэж тэрвэрлэгийг хийгээл дүлгэ тавих гээл байж байна. А хийж хөдөлгөх хугацаанд дургийн нөө өндөржилтийн буруу хэмжилтээс олж манай компани одоогийн байдлаар 800-д гүвшор илүү орцсон л явжлаа. А тэглээгээ тэр мэрийг бид нар нэг төсөвт яндруулгач бид нар юм хийлээ тэглээ гэж нэг танилцуулахгүй л байж байна л да. Тэгэл яг хөөтэй хамгийн гол манай компани чинь нэг 198 саяар тендерт хийж гүйцэтгэнэ гэж авсан. Тэгээ тэрэндээ л багтаж ямар нэг метр тийм асуудалгүй хөндрүүлэл гаргахгүйгээр чанартай хийж гүйцэтгэхээр хэдийн хүрэл хэвчлээ. Одоо тэгээ тэр хооронд яг манай төсөөгч оч чинь Йоны анш машины зөрөө болол тэр энэ дөрвөн хөндрлөд байна л да. Тэгтээ яг тэрийг усад яасан гэл дээ бид нар өөртөөхөө тэгэл одоо ицсэн боломж агаргал явуулчихлаа. Тиймэрхүү байдалтай байж. Тэгэл 8 сарын 1 гихэд ашиглалтанд өгөөл. Хөдөлмөрийн тамцын хязгаар хийгээл
дуусах санаатай л явж байна шээ. Цагтаа хүлээлгэж өгөөгүй гээд одоо энэ манай тамгын газраас алдаа энэ төр тоосч байгаа. Бид нэр 2-3 удаа уулзсан. Тэгээд ийм хүндрэлүүдгээд тухайн үед нь зөвшөлтэйд өөртөө ирж үзээд тэгээд энэгээ тэгээд айлуулхаар нэгээд одоогийн мэдлэр одоо 8 сарын 1-ээс хойшлох нь алдаа хүлээлгэнгээл тэр тохиолдолд өвчлэн дэ. Мөн комиссийн ажлын яламны гишүүн талбайн зураг төслийг гаргасан их барилга компани захирлаас тодруулахад талбай хийж гүйцэтгэхэд материалын чанарын хувьд өөрчлөгдсөн, зүлгийн нэгтршил муутай, бусад талаараа сайн хийгдсэн гэж ирсэн юм а. Булгадар компани зарлагдсан тендерийн 198 сая төгрөгтэй зураг төслийн дагуу ажлыг хийж гүйцэтгэж байх хугацаанд цогцлбор 1-р сургуулийн бохирын шугамыг дайрн өнгөрч байсан шалтгаанаар зураг төсөл дахин өөрчлөлт гарч ажил нь удаашрсан гэх тайлбарыг хэлжсэн юм а. Орон нутгийн Олимпийн талаа зургийн асуудлыг бид нарт аймагаас тавьсан юм аа. Тэгэд энэний дагуу би бас нэлээд ер сайгуул гэж Улаанбаатарт байгаа ижилдэрлийн талаануудыг судалсан. Тэгэд энэний зургийг бид нэр зохиож боловсруулсан юм. А энэ тал ямар анхаарах зүйл гарсан бэ гэхдээ энэ хөрөнгийн хэмжээ бол нэлээд байгаасан. Энд нь бас зөвсөд арай хэмт төсөр Кодорнуудт энэ онцлог таарсан ийм технологи бид нар бас ярилцсан. Энэ гадаадын технологиор бид нэр доор нь асфальт гээх юу бетон зодохгүйгээр одоо доод хэсгийн боловсруулалт нэгтрэх замаар хийсний энэ технологиг сонгож авч энэ зургийг боловсруулсан юм аа. А бидний боловсруулсан зурагт бол бид нар сэтгэлдээ 1-р боловсруулалт 2-р цаасан дээр бол 3-р хэрсэн дээр боловсруулсан юмнууд ерөнхийдөө бидний санаа юмнууд хийгдсэн байна. А зүгээр сонгосон материал интернет бол харин одоо бас асуудал байсан байхыг би хүсэхгүй яагаад гэхээр энэ төсөлтөөс нэлээд шахагдаж 200 сая төгрөнгө багтаж хийсэн. Гэхдээ энэ яг жинхэнэ югаар нь болохоор бас арай өндөр гарцсан ийм хандлагатай байсан. Энэ бас энд өөрсдөө яасан байх. А зүгээр миний анхаарах юм бол энэ зүлгэрийн нэгтрэл харин жоохон 1 см байдаг нэгтрэлийн хэмжээ жоохон багассан тийм тал байх шиг харагдж байгаа юм. Гэхдээ тэр бол ос мөнгө төрөндө тааруулах хэрэгтэй болохоор ийм харагч энэ гэрэл гээгээ суудл энэ хашаа машаа бол бидний газар өгсөн газарт нь дааруулад зурсан хэмжээнд хийгдсэн байна гэж хэлж байна. Тийм учраас би өнөөдөр энэ гүлэж явахтны татгалзах хамгийн харин хамгийн гол нь цаашд их ашиглаж байгаа байгууллагыг их зөв ашиглаад байх юм бол энэ бас манай аймагт анх удаа хийгдж байгаа юм гэж шинэ талаа цааш төхөмсөн сургуулийн хөгжөлд одоо тоглох аймгийн хэмжээнд төлөвлөмж хөгжөлт бас анхны хувийн нэмэр оруулах байх. Цаашдаа 2-3 хэрэгжихээр бол бид бас туршлагатай ярилцлаад өшөөс сайжруулах юмнууд байвал бид нар дараа нь сайжруулах зорилготой бэлэн байна гэж хэлэх гэж байна. Тэгэхээр одоо энэ талбаар хэдэн жил ашиглалтанд орох хэрэгтэй байсан шүү дээ. Орох жил За энэ асуудлыг бол би одоо энэ хэлэхэд мэдгүй яагаад гэхээр гэрээ хийгээ захиалагчтай гэрээ хийсэн компани одоо ямар шалтгаан гарсан би тэр бол тодорхой мэдэхгүй байна. А бид нар зургийн зураг тэрний дагуу хийсэн гэдэгт л хэмтэй хас хугацаанд тэр захиалагчтай ярих байхаа энэ асуудал. Хөдөлмөр хэлцээс зарлагдсан ахуд мэрэгжлийн зөвлөх үйлчилгээ төсөл манай аймагт амжилттай хэрэгжлээ. Төслийн хүрээнд 14 сумын 3500 залуучуудад зөвлөгөө өгсөн байна. Монгол Улсын Засгийн Газар 2012-оос 2016 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд ахмад мэрэгжлийн зөвлөх үйлчилгээний төсөл 21 аймгийн 365 сумд хэрэгжихээр болсон байна. Энэхүү төслийг хэрэгжүүлснээр ахмад үеийнхний туршлагыг залуус хүүхэд багчуудад өвлүүлэн үлдээх, үүнд ажиллах ахмад настуудын нийгмийн идэвхийг сайжруулах нөхцөлийг бүрдүүлэх боломжтой болох гадна хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухайн үеийн хүрээнд газар тариалан мал аж ахуй, техник технологи, боловсролын салбарт үр бүтээлт ажиллаж байгаа тэтгэврт гарсан мэрэгжлийн өндөр ур чадвартай ахмад наснууд тухайн салбарт ажиллаж байгаа залуусд өөрсдийн ажил мэрэгжлийн туршлага, чадварыг ашиглан тухайн салбарын талаар арга зүйн зөвлөгөө мэдээлэл өгөх ажилд санхүүгийн нэмжлэг үзүүлэхэд хөтөлбөрийн зорилго оршиж байна. Манай аймгийн хэмжээнд 35 бүлгийн 90 гар ахмад, харин Улаангом сумын хэмжээнд 13 бүлэг үйл ажиллагаа явуулсан бөгөөд бүлгийн нахлагчаар устдаа олон жил хөдөлмөрлөж тодорхой амжилт гаргасан нийгмийн идэвхтэй ахмадуудыг хамруулж үйл ажиллагаагаа идэвх санаачлахад амжилттай хэрэгжүүлж дууссачээ. Төслийн хүрээнд манай аймагт 35 сая төгрөг хандгуулагдсан ба 1 вагт 1 сая төгрөгийг өгсөн байна. Тус төсөлд оролцсон 90 гаруй ахмадууд 14 сумын 3500 нэргэнд ардын урлаг, өвс соёл, монгол бичиг, эрүүл мэнд, шатар даам гих зэрэг чиглэлээр үйлчлэгээ үзүүлж чадсан байна. Энэхүү төсөл цаашдаа өргөжлөн хэрэгжүүлэл ирээдүйд болсон хүүхд залуучуудад их тус нэмэр болон хэмээн ахмадууд ярьж байна. За 2014 онд манай хөтөлбөрийн хэлцээс хэрэгжүүлсэн 8 хөтөлбөр нэг төслийн маань нэг болох ахмад мэрэгчлийн зөвлөгөөчлөө төсөл маань ерөнхийдөө 6 сарын 3-аас ажиллаа эхлээд өнөөдрийн байдлаар хөтөлбөрийн хэмжээ явж байна.
За хөтөлбөрийн хугацаанд болохоор ерөнхийдөө ахмадууд мань 3 сарын хугацаанд одоо иргэдэд чиглэл чиглэлийнхаа мэдээлэл зөвлөгөөгөөд ажиллах ёстой. Тэгээ энэ хөтөлбөрийн нь эцсийн үр дүн гэвэл ерөнхийдөө тухайн ахмадуудын мань туршлага нь одоо залуу ихэнд үйлжүүлдэг хүмүүнд тодорхой хэмжээгээр тухайн ахмадуудын мань одоо нийгмийн идэвхтэй сэргэн орлого нэмэгдэх ёстой байгаа. За хөтөлбөр мань ерөнхийдөө ингээд 3 сарын хугацаанд одоо аймгийн хэмжээнд нийтдээ 14 сумд нийтдээ 35 бүлэг ажилласан байгаа. За 35 бүлэг маань ерөнхийдөө ямар чиглэлээр ажилласан бүгд нийт нь ерөнхийдөө голчлоод нэг 9 чиглэлээр ажилласан байдэ. За дийлийнх хувь нь болохоор ерөнхийдөө хөдөө аж ахуй, газар дарилгын чиглэлээр. За тэгээд эрүүл мэнд болон одоо уламжлалт, язгуур, урлаг, бие биелэг. За тэгээд спортын чиглэлээр сур гарваа, биеийн тамир одоо тэмцэм чиглэлүүдээр ажилласан байгаа. За тэгээд ерөнхийдөө ажиллах хугацаанд болохоор тухайн ахмадын бүлэг маань ерөнхийдөө юу сай төргөнийхөө урам шуулалтаа ажилладаг. Тэгэд сар сарынхаа тайлангын үндэслэл өдрөд одоо гүйлгэн хийгээд ажилла. Одоо өнөөдрийн байдлаар ингээд ахмадууд мань хаалттай ажиллагаа явуудад дуусч байна. Тэгэхээр одоо хэр одоо үр дүнд хэрэгцсэн гэж байна. За ерөнхийдөө үр дүн гэвэл энэ зарим талын зарим чиглэл нь бол одоо үр дүн хэмжигд хэцүү. За хэмжих боломжтой хэсгүүд нь бол одоо ерөнхийдөө жишээ нь сур харвач гэдэг юм уу те. Хүний хэдэнд харагдахаараа гарт баригдахаар тиймэрхүү зүйлүүд бол ерөнхийдөө хэмжигч боломжтой. Жишээ нь одоо нэг сур харууны чиглэлээр одоо мэдээлэл зөвлөгч чаа хүн дээр очиод уулзход бол нэг за 3 сарын хугацаанд нэг 10 хүүхдийг сургалчлаа гэдэг юм уу те. Шатар даамны чиглэлээр одоо мэдээлэл зөвлөгч чаа хүмүүс маань ерөнхийдөө нэг за 30-40 хүн хүүхдтэй нэг шатар даам анхан шатны мэддэгтгэн ч гэдэг юм уу дунд шатны мэддэгтгэн олгочлаа гэдэг юм уу тийм чиглэлээр ерөнхийдөө одоо үр дүн үнэлж болно. Харин одоо эрүүл мэндийн чиглэл ч гэдэг юм уу тиймэрхүү одоо үр дүн үнэлэх боломжгүй тийм чиглэлүүдээр ерөнхийдөө бас одоо яг одоо ярих бол ерөнхийдөө ахмадууд маань одоо гадуур явж өгч байна. Одоо имлгүүдээр явж өгч байна. Одоо байгууллагуудаар ч гэсэн явж өгч байна. За бас нэг үр дүнтэй салбар манай төрийн албанд олон жил ажилласан туршлагатай төрийн өндөр албаа тушаал ажилласан хүмүүс маань одоо манай энэ зүйл хөрсөнд хамрагдаад бас одоо залуу үеийн төрийн албаа хаштаа одоо төрийн албаны шинжил манлайлал зэрэг томоохон сэдвүүдээр одоо мэдээлэл зөвлөгөө өгч байгаа нь нэлээд ач тустай болж байгаа юм аа. Тэгэхээр одоо энд яг хэдис хэдис хэрэгцсэн бэ? Яг хичнээн хүн амрагцсан гэсэн үг байна. Одоо ерөнхийдөө яг энэ хөтөлбөр ихснээс хойш болохоор ахмадууд маань ерөнхийдөө 100 гаруй ахмадын хөтөлбөрт хамрагдаад нийтдээ нэг өнөөдрийн байдлаар нэг 3500 гаруй хүмүүст одоо мэдээлэл зөвлөгөө өгсөн байдэ. Одоо хөтөлбөр маань цаашдаа бас 12 сар гартлаа үргэлжлээ явна. Тэгээ энэ хугацаанд нэг 4-5 бүлэг ажиллахаар байгаа. Тэгээ энэ тэгвэл одоо нийт бас мэдээлэл зөвлөгөө өгсөн хүмүүсийн тооч нэмэгдэн бараг 5000 орчим хүрэх байна. Төс төсөлд оролцсон 9 гаруй ахмадууд 14 сумын 3500 нэргэнд ардын урлаг, өв соёл, монгол бичиг, эрүүл мэнд, шатар даам гих зэрэг чиглэлээр үйлчлэгээ үзүүлж чадсан байна. Энэхүү төсөл цаашдаа үргэлжлэн хэрэгжүүл ирээдүйд болсон хүүхд залуучуудад их тус нэмэр болон хэмээн ахмадууд ярьж байна. За, Уусан аймгийн хөдөлмөрийн хилцээс явуулж байгаа ахмад мэрэгчлэлтний зөвлөгөө өгөх төсөл гэдэгт одоо нийтдээ манай аймгийн хэмжээнд 95 хүн 30 гаруй баг ажиллаж байгаа юм байна. За нэг багт бол 3 хүн ажиллаж байгаа. Ингээд бид нар одоо энэ 6 дугаар сарын 1-ээс эхлээд энэ төсөлд хамрагдаж ахмадууд дандаа ахмад одоо мэрэгчлэнгүүд тэтгэлд гарсан хүмүүс энэ төсөлд хамрагдаж ажилласан. За нийтдээ бараг 30 орчим бүлэг ажиллаж байгаа юм байна. За энэ дотор жишээ нь ардын зан зашил, уламжлалын тухай, ардын наадгаа, тоглоомын тухай, ардын язгуур урлагийн талаар, мөн одоо техникийн аюулгүй байдлын талаар зөвлөгөө өгөх хэсэг, эмнэлгийн байгууллага, одоо эрүүл мэндийн талаар зөвлөгөө өгөх хэсэг гэх мэтлэн ийм одоо 30 маш одоо тийм шургуу ажиллаж байгаа 30 бүлэг байна. За миний хувьд бол тээр уламжлал ёс зан зашил, монгол хэл соёлыг дээдлэх энэ хэсэгт одоо урж ажиллаж байгаа. Би хажуудаа нь 2 хүнтэй хамт одоо 3 сарын хугацаанд ажилласан. За энэ бол үнэхээр үр дүнтэй. Ийм одоо ахмадуудынхаа энэ одоо туулж ирсэн ахмадуудынхаа тэр арга туршилгаас залуу үеийнх нь дэвлүүлэх. За жишээ нь одоо монгол бичгэд сургах, үндэсний багшлал болсон тэр монгол бичгээр дэвлэх. За мэн тэгэл одоо ардын ёс заншил уламжлал гэвэл маш их олон зүйл байна шүү дээ. Мин одоо хамгийн наадталгын гэхтэл одоо шин дээлэн өмсөж байгаа эхлээд одоо өмсөж байгаа күүхтэд юу гэж хэлэхгүй бас зан заншлыг ерөөл байна. За тэгээд найр хөрмөл одоо наадам морь ерөөх цолхол гэгээл гих мэтчилнэ. За зүгээр энэ миний бодлоор бол юу санагдаж яаг гэвэл энэ ардын зан заншил уламжлалын талын их зүйлүүд маш их мартагдаж энийг одоо зөвхөн настан
Көгшчүүд метхас биш залуу үеийн шинэ одоо жишээ нэг сайхан гэрээ ёроол хэлчихдэг нэг сайхан богцолчдаг юм уу эсвэл одоо сайхан хөрмийн ёроол хэлчихдэг ийм хүмүүс бол их хуурдсан байна. Тэгэд би бол одоо энэ хэсэгт бас залуучуудыг сургах, хүүхдүүдийг сургах. За жишээ нь одоо зан заншилтай холбоотой жишээ нь ууцанд яаж гарах хөрх хөл, дээл одоо яаж милээх хөл. За тэгээд мумыг яаж дээдлэх хөл, гал одоо хөсөө яаж күн одоо сайхан тахиж ёс заншлыг үйлдэж байх хөл, газрыг яаж хөндлөж авах хөл гэх мэтлэнгийн одоо ардын зан заншлыг улан сайхан боломжил байдаг. Энийг бол одоо залуучуудыг өвлүүлэх талаар энэ зүүн чинь одоо өөрийнхөө 3 сарын хугацаанд ажиллаа. Бүх өгсөн даалгаврыг бүх одоо юуг бол төлөвлөгөөний энэ дагуу явуулаад хүмүүст одоо сурталчлаад тэр хүмүүсээс одоо гарын нүсэг одоо регистрийн дугаарыг авах ажил жаахан хүндхэн байсан. Одоо жишээ нэг ажил явуулчихлаа аливаа регистрийн дугаар юу гэж нэрчин хэмбэ гэх нь бол жаахан хэцүү байсан. Гэхдээ бусдх нь бол тэр хүмүүст ямар ч асуудал олон талаар одоо энэ ажлыг явуулсан. Өөрөө бол бас энэс маш их зүйл мэдэж хоцорсон. За мэдэж хоцрохын зэрэгтэйгээр би бас одоо дөрвөн ордын зарим өрмөц ёс заншил гэсэн ном хүртэл одоо энэнтэй холбогдуулж бичиж гарын авлага болгож ашигласан. Ингээд их сайхан үйлдвэнтэй ажил болж байна. Энийг одоо цаашид өргөжлүүлэх нь зөв зөвтэй болгоул гэж одоо би хүсэж. Ер нь өргөжлүүлээсээ энэ бол ахмадуудын амьдрал нэгдүгээр хэрэгтэй юм. Хоёр дагаад бол одоо залуу юмкэнд ахмадуудын тэр мэрэгчлийн сайхан зөвлөгөөг өгч тэднэрт одоо өөрийнхөө арга туршлагыг бэлдээ хаад их ач холбогдолтой зүйл боллоо л гэж үзэж байна. Хязгаар зан эрхлэн сурталчилгааны дараа бизнес мэдээлэл хөтөлбөрийн үйлчлэгийг хүл авч байна.